Ирхэм үзэгчтэй ярилцсан хөтөлбөр шинэ дугаараа эхлүүлж байна. Өнөөдөр ихний зочин Улсын хурлын гишүүн Дамдын юм. Сайн байна уу? За, сайн байна уу. За, хоёлаа ямар ч байсан таны гарал үүсэл дарахныг болохоор бид 30-аад жил дархан уул аймаг гэж нэрлэж байгаа одоо буцаага дархан хот гэж статус нь өөрчлөгдөж байгаа. Энэ эргэцэн орчныг бид нар сая энэ 7 өнөخت хаалтаас Улсын хурлын хаврын буюу отхон хамгийн сүүлийн чуулганаар хот тосгоны эргэцүүн байдлын тухай хууль гэж батлагдлаа шүү дээ. За энэ сэдвэрийг яриа эхлэе. Аймаг үед дархан уул аймаг гэж байгаа дархан хот болохоор юу өөрчлөгдөх вэ? Тий, энэ одоо миний төрж өссөн. Би бол уг дархан хотод төрсэн хүн. Тэгээд өссөн. Хот бахтанд төрсөн. Хот бахтанд төрсөн. Яванда аймаг болсон. Тий, тэгээд Яванда аймаг болчихсон. Намайг одоо сургуульд орж явах үед аймаг болоод өрчихсэн. Дарханчуудын маш олон жилийн мөрөөдөл биелж байгаа ийм хууль юм байна. Би өөрөө бас энэ хуулийн төсөлд ажлын хэсэгт нь орж ажиллалаа. Тэгээд Дархан Уул аймаг маань үндсэндээ ингээд 2026 оны 1-р сараас эхлээд улсын зэрэглэлтэй Дархан хот гэдэг энэ статус руу шилжинэ. За ингээд бол одоо хамгийн чухал өөрчлөлтүүд нь юу вэ гэхээр хөрөнгө оруулалт татварын орчныг өөртөө зохион байгуулж болдог, хөнгөлөлттэй таатай орчныг бүрдүүлж болдог, хөрөнгө оруулалтыг татах хэрэгцээ зохицуулалттай хийдэг, хотын иргэд нь өөртөө сонгууль явуулдаг. Энэ одоо орчинлуу бид шилжиж гинэ гэсэн үг. Аймгийн статусаас тэс өөр статус руу шилжиж гинэ л гэсэн үг. Өөрөөр хэлвэл нөгөө эрх мэдэл нь өөр болж байгаа юм тийм үү? Тийм, ер нь бол хамгийн чухал юм нийгмийн өсөж байгаа хэрэгцээ шаардлагаас хамаарат Улаанбаатар хотын төвлөрлөгийг бууруулахын засгийн газар Улсын хурлын бодлого явлаа шүү дээ. Энийн үр дүнд Дархан хотыг Монголын одоо 2-р том хүний төвлөрөл болсон энэ хот болох бэлтгэлийг бид өнгөрсөн 4 жил үндсэндээ хангаад дууслаа. Бид одоо 75% одоо дулааны эрчим хүчнийхээ 75% ашиглаж байна. Цэвэр усныхаа 17% нөөцийг ашиглаж байна. За цэвэрлэх байгууламжийнхаа дүнгийн 50% ашиглаж байна. Хотын дундуур явж байгаа бүх магистралуудаа татаа шинчилээд дуусгачлаа. Дахиад залуус одоо 3 хороолыг барих дид бүтцийн ажлуудаа хийгээд энэ одоо 4 жилийг дуусглаа. Өөрөөр хэлбэл бид шинээр шин дарханчуудыг хүлээж авах энэ бэлтгэлээ бүрэн хангачихсан. Боловсролын үйлчлэгийг хангалттай болгосон. Эрүүл мэндийн үйлчлэгээ одоо бид энэ жил ил сайжруулж энэ зөвхөн одоо 2024 он Дархан Уул аймагт маань Дархан хотод маань 6 шин нэмэлэг баригдана. За энэс энэний үр дүнд бол юу болох вэ гэхээр шин олон одоо хүн ирд суршихад бид нийгмийн бүхэл үйлчлэгийг үзүүлж чадна. Тэр хэрэг зах зээл маань томорно. Энэ хэрэг бидний одоо хамгийн том тулгамдж байгаа асуудал болох ажилгүйл ядуурлыг шийдэх ёстой болно. Энийний хүрээнд хамгийн чухал асуудал юу вэ гэхээр төр өөрөө дид бүтцийн асуудлуудаа шийдэж өгнө. Дээр нь одоо аж ахуй нэгжүүд боловсруулах үйлдвэр хүнс хөнгөн үйлдвэрийн чиглэл хүнд үйлдвэрийн чиглэлд хөрөнгө оруулах энэ таата одоо эргэцэн орчныг бүрдүүлэх суурь бий болчлоо л гэсэн үг. Татварын хөнгөлт үзүүлнэ, дархан хөнгөлт одоо хөрөнгө оруулалт хийвэл за дархан хөрөнгө оруулалт хийх юм бол одоо урамшуулл олгодог энэ тогтолцоо руу явна гэсэн үг. Эргэцэн шинэ орчны хүрээнд. Тий, эргэцэн шинэ орчны хүрээнд. Үнэхээр дарханд яваад чихэр Улаанбаатараас шал өөр шүү. Дид бүтсэн анханасаа нэг тийм хүн амьдрахад зориулсан хот шиг тийм үү? Дэлгүй яах вэ? Одоо энэ Улаанбаатараас одоо хот руу ингээд 30 жил шавцсан монголчууд ядаж дархан руу тийм үү? Шилжих, суурших энэ эргэцүү орчин хот тосгоны эргэцүүн байдлын тухай үед яг ямар үг үйлбрээр яаж дэмжлэг? Жишээлбэл Улаанбаатараас шилжиж очивол орон сууцны хөнгөлтөө зөөлж муулдах тийм одоо бол жишээлхэд ийм байгаа шүү дээ. Манай дархан хот бол баярлаа. Би өөрөө бас өөрийнхөө манай дархан гоё шүү гэж бид бүгд ярьдаг дарханчууд маань. Тэгээ би одоо өөрөө Канадын Ванкувер гэж дэлхийн хүн амьдрахад хамгийн таатай хотод одоо магистр докторийнхоо сургалтыг дуусгаж байсан. Одоо 8 жил амьдэрсэн. Тэгээ би 20 оны сонгуульд өрсөлдөж явахдаа бол дархан хүн амьдрах хамгийн таатай хот болохын төлөө ажилланаа гэж одоо багаараа бид бүхэн ажилч ярьжсэн. За энэ хүрээнд ингээд харахад манай дархан маань өнөөдөр хүн амьдрахад хамгийн таатай Монголын хот болж чадсан байгаа. Таны хэлдэг яг үнэн. Ногоон байгууламжтай, нийтийн тээвэр нь эко утаа гардаггүй. За харанхуй гудам байхгүй, гэр хорооллолтой хүртэл манай дарханд. За манай дархан төгжрөл гэж байхгүй. За бидний хувьд бол одоо хорол доторх замууд болон ойрхон одоо өөрийнхөө сум сөрөн газрууд бүгднгийн хатуу уучлалтай замаар холбогдчихсан ийм байгаад байгаа юм. Тэгэхээр манай дархны одоо энэ шин хот тосгоны эрхцэн байдлын тухай хуулиар өөрчлөлт нь юугаар орох вэ гэхээр дархан хотод одоо жишээлбэл хөрөнгө оруулалт хийвэл тий татврын хөнгөлтийг хот өөрөө үзүүлж болตก болчихж байгаа юм. Эрхцэн зохицуулалт нь ягт юм болж байгаа. Өөрт нь эрх мэдэл ирж байна гэсэн. За хоёрдугаарт хотын иргэд бол шийдвэр гарах оролцоонд өөртөө шууд шийдэд оролцдог болж байгаа. Зохицуулалт нь хөөр болж байгаа юм. Ер нь бол бид нэр одоо энэ улсын зэрэглэлтэй нэг цөөхөн хотуудыг бий болгоё. Дархан Эрдэнэ тэгээд одоо энэ хотууд байна тий. За Багханга энэ хотуудыг ингээд улсын зэрэглэлтэй хот болгоё гэж шийдсэн энэ хуулиар. За энэ хүрээндээ бол бид нэр хамгийн чухал нэрийн солих нэг хэрэг.
нөгөө талдаа солигдсоноор дараа дараачин одоо аймгийн төвөд хот болох тэмүүлэлийг бий болгох хэрэгтэй. Ягаад гэвэл энд татварын орчин, хөрөнгө оруулалтын орчныг бид нэр онцгой болгож чиж тийшээ хүмүүс хөрөнгө оруулалт юм. Хөрөнгө оруулалт ихээр тэнд ажлын байр шинээр бий болно. Шинэ одоо үйлдвэр аж ахуйн газар баригдана. За манай Дархан хот бол өөрөө барилгын материал хүнд хөнгөн аж үйлдвэрийн төв багхгүй. Өөрөөр хэлвэл хөгжлийн асуудлуудыг шийдэхин тулд бусад аймагуд шиг одоо энэ төвөөс ерөхийн сайтаас асуугаа зөвшөөрлөгөөс авахгүй өөрснөө бидээс ирэх мэдлэгтэй. Дээрээс нь хөрөнгө оруулалтын одоо нөгөө бонд гарах ирэх мэдлэг гэдэг чи одоо яг зөв тийм. Тий хамгийн хямд их үсрэл гэсэн үг шүү дээ. Бид одоо зөвхөн улсын төсвөөс хараат байдлаас ангиж ирнэ л гэсэн үг. За төсөвт бол үндсэндээ Монгол улсын одоо 21 аймагаас одоо нэг 7-8 л улсын төсөвт мөнгө төвлөрүүлдэг юм байна. Өмнө говь аймаг бол бусдын татаас авдаг. Бусдын бүгдээр татаас авдаг. Тэр аймагуудын нэг нь бол манай Дархан хот өөрөө юм байна. За Дархан хот маань бол үндсэндээ уул уурхай, газар тариалан, хүнд аж үйлдвэр, за хөнгөн үйлдвэрийн ийм их үсвэртэй болчихсон ийм хот юм байна. За та энэ 4 жилийн хугацаанд ер нь ямар хувилууд санаачлаа? Мэдээж анх удаа парламент сонгогдох тийм үү? Эхний нэг жил бол бас нэлээд туршлага суух баг. Харьцангуй би таны санаж энэ боловсролын тухай хууль энэ төр хүмүүстэй хамтраа яваадсан. Хуйчин шүтээсэн ректор байснаас бас юу юу? Тийм боловсролын тухай бол байна уу тэндээс? Байлгүй яах вэ? Тийм тэгэл яах вэ? Ер нь нэг ийм л юм байгаа. Би өөрөө Дархан хотын Дархуул аймгийн Тосхон гэж ярьдаг тийм. Тэгээ бас Толгойт гэж ярьдаг. Гэр хороолол төрж одоо миний хүүхэд нас өнгөрсөн ийм юм. Тэгээ намайг өдөө зэрэг төрөгсөн зүйл бол боловсрол юм байна. Тэгээ би өнгөрсөн 4 жилийн хугацаанд бол дандаа боловсролын чиглэлд анхаарал хандуулж ажиллалаа. Тэгээд боловс улсын хурлын боловсрол соёлын шинжилгээ спортын байнгын орооны дараагаар ажиллаж байлаа. За боловсролын одоо 34 жил хүлээгдсэн хамгийн том реформыг арчлын түүхэнд их одоо хамгийн арчлын тогтолцоон шилжснээс оших түүхэнд хамгийн том реформыг хийж чадлаа. Өөрөөр хэлбэл сургуулийн өмнөх буюу цэцэрлэг, дараа нь ерөнхий боловсрол, за дараа нь дээд боловсрол, тэгээ мэрэгжлийн болон техникийн боловсрол. Гэж англихгүйгээр нийтд нь боловсролын хувь. Бүгд нь гэсэн үг. Энэ дөрвөн багц хуулийг бүгднийг ахалч. Ингээд түүхэндээ багцаар нь жижиг баг багаар нь шат төвш англиад шинжилээд явчихсан арилгаар л явдсан шүү дээ. Тэгэхээр нэг хамгийн том гэд үр дүн нь юу лээ тэр хэрэгцээ. Яг зөв энэ хэрэгцээ шинжилтийн үр дүн бол энэ юм байна. Одоо таны ярьж байгаа за нэг дөрөл ерхий боловсролын хуулийг өөрчилчихэж байгаа. Тий. Дараа нь сургуулийн өмнөх боловсролоо дараагийн 4 жил. Тэрний дараагийн 4 жил дээд боловсролоо өөрчилчихөр энэ нийгмийн амьдралч хурдтай хөгжөөд тэр хоорондоо уялдаж өгдөг. Тэгээ боловсролын хуулиудын зүг чиг алдагдаад эхэлсэн. За тэгэхээр шинэ хуулийн одоо орчин орж ирснээр бид нэр хит хитэн томоохон давуу талыг бий болгож чадчих. Хамгийн нэгдүгээрт бүх боловсролын тогтолцоонд англи хэлийг үздэнэ. Аа маргаадсэн шүү дээ. Маш том улс төр болсон, маш том улс төр болсон. За энд бол янз янз зил нөлөөлөл байсан баг. Ингээд бид бол ямар ч үсэн зүтгэж байгаа. Монголын боловсролын үндсэн гадаад хэл нь бол англи хэл байна гэж тусгаад өгсөн. Дэлхийн шинжлэх ухааны бүтээлүүдийн 85-90% нь англи хэл дээр байна. Тэр Монгол хүүхдүүд одоо юу гэдэг заамар суманд ч гэдэг юм уу эсвэл одоо Сэлэнг аймгийн одоо Мандал сум эсвэл одоо Зэлтэрт ч гэдэг юм уу те Хушаат ч гэдэг юм хамаагүй хаан бахаас үл хамааран Монгол хүүхдүүд бүгд Улаанбаатарын хүүхдүүдтэй ижилхэн англи хэлийг олон цагаар олон давталтаагаар баг ангиас үздэнэ гэсэн үг. Дэлхийтэй холбогдно л гэсэн үг. Нэг. Хоёрдугаар бид Монголын боловсролыг олон улсын үнэлгээгээр жил тут 3 жил тутам оруулдаг бас. Анхны үнэлгээг бид сая хийлээ. Энийхээ хүрээнд бид одоо хаана дутуугаа хараад авчиじゃа. Энэ хүрээнд бид ямар одоо дүнэлтэд төрсөн бэхээр багшлах боловсон хүчин сургуулийн орчинд ажиллаж байгаа хүмүүсийн нийгмийн баталгаа цалин урамшуулыг эрс нэмэгдүүлэхгүй бол боловсрлаа аварч чадахгүй болчихжээ. Яг энэ төр ч холбож асуу. Та мэдээж бүсчилсэн үгжил гэдэг утгаараа сэлэнг төв аймагуудад их ажилласан шүү дээ сая. Тэгэлээ тийм. Тэгээ нэг хууль баталсны дараа жишээлбэл яг бод хөдөөд боловсон хүчин байна уу? Хууль баталсны дараа харахаар тийм. Багш нартай уулзаад хөдөөгийн уулзалтуудад явхад ямар өөрчлөлт гарсан байна гэж. Ямаа ийм өөрчлөлтүүд гарсан байна. Сумын захиргаанд ажилладаг, аймгийн төвд ажилладаг. Эсвэл төв сурны газарт ажиллаж байгаа залуу багш нар, залуучууд за буцаад сумандаа очиж багшилъя гэдэг яриаг маш их гаргадаг болчих. Яагаад гэвэл ийм одоо давуу талууд бий болчихж байгаа. Хэрвээ чи хөдөөгийн суманд очиод за манай Баян Үнжил, Төв аймгийн Баян Үнжил сум, эсвэл Баян Цагаан суманд очиод багшилъя. Эсвэл одоо Сэлэнг аймгийн Цагаан Нуур гэдэг суманд очие, тийм ээ. Ийм сумдуудад очиод багшлахад Улаанбаатар хотод багшилж байгаа багшаас 40% илүү цалин авна. Аа. За мөн бас саний энэ хуулийн үр дүн. За дараа нь чи хэрвээ хөдөөгийн суманд очиод багшлах юм бол эхний 5 жил ажилласны чинь дараа 6 сарын цалин үндсэн цалинтай чинь тэнцэх хэмжээний мөнгө урамшуулыг олгоод энэ урамшуул цаашаа 3 жил тутам үргэлжилнэ.
За тэрний дараа анх удаага Монголын боловсролын одоо энэ салбарын хуулинд хэрвээ одоо их орон нутгаас багшлах юм бол багшлах боловсон хүчний орон сууцыг төрөөс одоо дэмжинэ гэдэг залт аль бис орчихсон. За мөн бас одоо доктор сууршилтаа орон нутгад очоод багшлах юм бол чиний нэг хүүхдийн сургалтын төлбөрийг төр одоо хариуцдаг болно. Эрүүл мэндийн чинь жил болгон одоо дэмждэг болно. Цалин урамшууллын тогтолцооч нь улам бүр нэмэгдэнэ гэдэг энэ зохицуултыг энэ бүх хуулиар бид нэр хийж өглөө. Энийний үр дүнд үндсэндээ одоо сумын захиргаанд ажиллаж байгаа эсвэл одоо аймгийн төвд ажиллаж байгаа Улаанбаатарт ажиллаж байгаа залуучууд бол хөдөө очиж багшлая. Зардал бага гарнаа, цалин их авнаа, бас ипотект төрүүлж орно гэдэг ийм хандлага руу орцсон байна. Тэгэхээр багшлах боловсон хүчний дутагдал бол хөдөө асар их байгаад байгаа. Ингээд энэний хамгийн аюултай үр дүн юу руу орж харагдчихсан бэ гэхээр Монгол улс маань хоёр салаад явагдаж гэлсэн. Төв сүрэн газрын хүмүүс нэг өөр, хэдийгээр бид нар монгол хэлээр яриад байгаа ч гэсэн ямийг хүлээж авах, ойлгох, нийгмийн үйлчлэгийг авах энэ байдал нь эрс өрөлдсөн. Хөдөө амжирдж байгаа хүүхдийн боловсрол тисүр. Ятханаа л ээж аамар сайн сургууль бараад болох гал бүх малаа цараал төв рүү орж ирж байна. Тэгэхээр л одоо нөгөө хүн амын төвлөрөл чинь энэ Улаанбаатар хотын чинь төвжирэл хүндрэл бий болчиход байгаа. Боловсролын энэ багш нарыг хөшөөрөгдөх замаар хөдөөд боловсрол тэрийг дагаад амьдрал цэцгэлүүлэх нь өөр эдийн засгийн ярь дэмжгүү. Тухайлбал хөдөөд дэвгдийн байгаа шинэ хоршоо хөдөлгөөнч гэдэг юм ингээ харьцангуй яг сегментлээд малчтыг дэмжижлээ. Гэтэл орон нутгийн зөвхөн малчад амьдрахгүй шүү дээ. Тийм үү? Тэгэхээр бол одоо хүмүүст яаж хүрэх вүлээ? Ерөөсөө ийм л юм байгаа. Бид бол одоо энэ өнгөрсөн 4 жилийн хугацаанд хэрэгжүүлсэн төвлөрлөгийг сааруулах Монгол Улсын их хурл засгийн газрын тогтоолууд гарч бодлогууд бол маш эрчимтэй хэрэгжиж байна. Орон нутгад бол үндсэндээ очиж ажиллаж байгаа бол чиний цалин урамшуул бол нэмэгдээ явчихна. Аймгийн төвд ажиллавал чиний цалин 20% нэмэгдэнэ. Суманд очиод ажиллавал 40% нэмэгдэнэ. За тэгээд тэр хэрээрээ нөгөө 6 сарын урамшуулал нөгөө энэ нэмэлт одоо бенефит гэж ярьдаг англиар бол одоо нийгмийн баталгаанууд нь бол улам бүр нэмэгдээ явчих. Тэргүй игнэн чамайг харж үзснэ гэдэг ийм байдал руу орчхоор одоо харьцангуй өнгөрсөн жил бид нар бол тойроод явж байхад ард иргэд маань их ууртай байдаг байсан бол одоо нэгэн бохирдлтай байдаг байсан бол одоо энэ цалин тэтгэврийн нэмэгдлийн үр дүнд бол бас хүмүүс маань энэ амжиргаагаа гүйцэж байна. Бид бас энийгээр ипотекийн зээл авч хүрэх гэж байна. Хүрдэг болж байна. Тэгээ зээл хуулийг төлж болдог болж байна гэдэг рүү орч. Хоёрдугаарт бид бол орон нутгад энэ зээлийн бодлогыг шиглүүлж байна. Өнгөрсөн одоо энэ хотод олдохгүй байгаа 6% зээл. Ипотекийн зээл орон нутгад сул байгаа мөлий. Хөдөө ерөөсө чөлөөтэй байна. Зөвхөн Тархуул аймагт ихэд жилдээ 500 орон сууц ашиглалтанд орж байна. Орон сууцынхаа тоогоор шүү дээ. А тэнд бол одоо орон сууцны бүм гэж яригддаг тийм энэ болж байгаа. За орон нутгуудад бид энэ хөрөнгө оруулалтыг татах. За орон нутгууд руу энэ ард иргэдэд чиглүүлэх энэ хүрээнд бол бид энэ нийгмийн дэд үүсвүүдийн сайжруулах, зээлийн хөнгөлтөө бодлогыг дэвшүүлэх, нийгмийн даатгалын урамшууллыг олох, төв сурын газраас бизнесээ аваад дарханлуу нүүгээд очивол нүүлтийн зардал тэндээс нь татварын хөнгөлт нөөтөө шин чөлөөлөх зэрэг юм тогтоолууд бид батлаад хэрэгжүүл явж байгаа. Нүүлтийн зардал дээр нь татварын хөнгөлт үзүүлээд явчихж байгаа. Энэ зохицуултуудыг хийж байгаа. Их олон бизнесүүд нь нүүж байгаа. Улаанбаатар хотод хүн нэмэгдээд байх тусам энд шин зам, шин нэмлэг, шин сургууль бариа л байвал улам л нааша татдаг. Аслагдах тусмаа татвар бага авч байгаа систем нь бол ойлгосон. Энэ нөө бүсчилсэн өгчлийг үйл баримтлалд орж байгаа. Бидний одоо дэвшүүлсэн тэр Төв аймаг яах вүлээ? Төв аймагт маань бас их том Төв аймагт маань маш их том давуу тал бий болж байгаа. Бас манай Төв аймаг өөрөө хизэнээс 1.6 сая энэ одоо монголчуудыг өөрөвлөл Улаанбаатар хотыг хоол хүнс бусад үйлчлэгээр хангаж сурцсан юм хүмүүс юм байна лээ. Би одоо сая тойрч яваад үзлээ. Улаанбаатар хотыг тойроод байгаа Төв аймгийн маань бүх сумууд аж ахуйч бүгд өөрийн гэсэн орлоготой. Зөвхөн ийш хоошоо гарлаа Бат Сүмбэр сум. Монголын сүүний 30%, Баян Чандны сум, Монголын өндөгний 50 гаруй хувь, тийм ээ. За ийшээ хэдүүлээ Баян Цагаан гэсэн сум руу очий. Монголын сүүний ферми аж ахуй тэнд цэцгэлж байна, тийм ээ. Урагшаага жоохон мал аж ахуй. Урагшаага бол одоо нүүдлийн мал аж ахуй, уламжлалт мал аж ахуй руу яваад байна. Тэрлөө бол бид нөгөө шинэ хоршоо хөдөлгөөн. Би бас өөрөө энэ хуулийн төсөлт нь орж батлагдсан энэ батлалцсан уур амьсгалын өөрчлөлтөөс уламжлалт мал аж ахуйг хамгаалах тухай хууль гэж энэ одоо хууль байгаа. Энэ бол шинэ хоршоо хөдөлгөөний эрх зүйн зохицуулт юм байна. Энэ хуулинд бол бид нэр ямар асуудлыг тусгаж өгсөн бэ гэхээр ган гачиг, зуд, энэ байгалийн энэ эрс дэрс уур амьсгалын өөрчлөлт бол манай орныг дарахнаа. Энийний хүрээнд манай одоо ард иргэдийн маань уламжлалт өөрийн гэсэн амьдралын хэм маяг дэлхийд үл цор цөөх үлдсэн байгаа энэ уламжлалт хэм маягаа бид нар хамгаалж үлдэх ёстой болж байна. Энийний хүрээнд
бид зод болохоор нь 5 кг будаа 10 кг гурил нэг хідэн шуудаа хурил одоо хэвэг өвс тараагаад явдаг энэ байдлаар 34 жил явлаа. Энийгэ болио. Одоо малчтаа том хэмжээний бодлого төвшүүлээ, бизнес эрхлэхэд нь туслая, хамгийн хөнгөлөлттэй зэйлийг санал болгоё, ганцхан нөхцөл тавь. Хоршоол, нийл. Хамтаараа давжгаар. Хамтаараа бэлчээрээ хамгаал. Хамтаараа сүргийн бүтцээ сайжруул. Хамтаараа үйлдвэрлэл эрхэл. Хамтаараа татвар төлөгч одоо өөрөө өөртөө орлого олдог ийм бизнесийн завгүй руу шилжээ гэдэг энэ том бодлогыг бид энэ орон нутгууд руугаа хийлээ. Ард иргэд маань бол асар их дэмжиж гээ. За мэдх мэдхгүй асуудууд бас байна. За төрийн зүгээс бол сургагч багш нарыг нилээх явуулж байна. Бидний зүгээс ч бас дэлгэнгүй мэдээлүүдийг өгч байна. Энэ ажил бол маш эрчимтэй явж байна. За энэ дээр бол одоо хуучин нөгөө эрчимтсэн мал ачруу гээл нэр томьёо игээл зүтгүүлээд исэн. Ер нь ингэж нэгдэж хоршоохыг бол яг сайн ингэж барьж олчдохгүй юм шиг. Гол асуудал нь шүү дээ. Хөрөнгө оруулалт хийхгүй л байсан байхгүй. Аа за. Ерөөсөө хөрөнгө оруулалт хийхгүй. Хуучин оршооны тухай хууль эрчим бол бодиттой санхүүгийн дэмжлэг байхгүй. Байхгүйсэн гэсэн үг тийм. Тэгэхээр одоо бол 6% хүүтэй тийм. Одоо зүгээр хэрэглээний зээл бол 19 баг 20 орчим мөнгө хүүтэй шүү дээ. Сарын 2% хүү. Тийм байхгүй. Тэгэхэд энэ зээл бол 6% хүүтэй 5 жилийн хугацаатай. Тэнгүүтээ эхний 1 жил нь хүүгийн төлбөр төлөхгүй. Аа. Тэгэхэр чинь бол энэ одоо бизнес ойлгодог эсвэл одоо энэ харилцаанд орж исэн хүмүүс бол бүгд энэ ямар хөнгөлтэй нөхцөл болохыг бүгд ойлгож байгаа юм. Гэхдээ зэрэг энэ лүү бид энэ ард иргэдэд чиглүүлэх тий малаа дагаж явсараагаал амьдралаа дуусгахдаг энэ байдлаа болио. Бизнес эрхэлье. Нэг малаас авдаг үржил шимээ сайжруулъя. Нэг малаас одоо нэг төлөг гаргалаа нэг 14 5 хил авч байгаа. 12 3 хил авч байгаа. 20 30 хил тий авч болдог боломж байна. Хавар төрөөд намар гаргахад голоос нь 30 хил байх энэ одоо туршилтыг бол энэ Суфолконы туршилтыг манай Дархуул аймагт одоо манай найз залуучууд хийгээд явж байна. За. Тэгээ Дархан Монгол гэж сорт бий болгочихсон. Тэндээ ингээд үржүүлээд явж болж байна. Монголын нөхцөлд хийгээд ээж болж байна. Зардал нь ижилхэн зарцуулж байгаа цаг нь баг ашиг нэх. Ийм байгаа байхгүй. Тэгэхээр энэ хүмүүс цор ганц хэрэгтэй байгаа юм юу гэхээр зээл өөр үуч биш. Энэ хөнгөлтөө их үсрэл хэрэгтэй. Тарайланчтай асуудал. Тарайланчтай асуудал. Тэгэхээр манай бүс нутаг бол би бас түрүүний зүйлийг хэлэхэд мартсан байна. Юу гэхээр Дархан, Сэлэнг, Төвийн одоо энэ гурван аймаг бол энэ бүсчилсэн хөгжлийн үзэл баримтлаас хамгийн их хожих бүс юм байна манай энэ Төвийн бүс. Тийм үү? Яагаад вэ гэвэл монголчуудын өргөн хэрэглээний 19 нэрийн бараа бүтээгдэхүүн байна. Энийг бүгдийг нь үйлдвэрлэж байна. Бүгдийг нь үйлдвэрлэж байна. Манад Монголын бүх хүнс байна. Төмс хүнсний ногоо. Төв аймгийн одоо ийшэл Жаргалант сүм руу очиж тий сүмбэр сүм руу очиж Монголын төмс. За Дархуул аймгийн Орхон сүм очиж Монголын Луун одоо нарийн нөгөө тэнд байж. Эсвэл одоо баруун бүрийн сүм руу очиж Монголын Шивго тэр аяараа байж. Монголын Зөгий тэр аяараа байж Дархан Сэлэнгийн бүс нутгуудад. За Төв аймгийн одоо Наатлаарх одоо Ухтаал Цээл гэсэн сумдууд байж тий. Одоо ингээл Эрдэнэ гээд ингээл ийшээ ингээд энэ хойд сумдууд бол тэр чигтээ сангий ачих. Хуучин хөлмөр ихлээ сурцсан ардтан баг бүгд тэр энд Дархны хонгор тий Сэлэнгийн одоо бүх сумдууд баг бүгдээрээ юм ургуулад хөдөлмөрлөөд газрынхаа ашиг шимийг аваад амдрээ сурцсан хүмүүс уудаг байхгүй энэ хүмүүстэй зориулсан бодлогыг бол бид бас хийж байгаа юу гэхээр би одоо хүн судаа ажихан байнгын орооны гişүү өөрө энд бол одоо өнгөрсөн хавар байсан тарайлмчтай дэмжих бодлогыг бас нэлээд том 8 ин залттай тогтоолыг бид нар гаргаж өгч чадлаа нэгдүгürt бол одоо манай монголч нэг хам датрын одоо 3 дугаар айны хүрээнд нэг 400 мянган тонн л одоо бодаа хурааж авдаг байхгүй юу? Улан бод. Тэгээ энэний 100 мянган тонныг нь хамгийн дээд их хэмжээгээр бодох. 100 мянган тонныг төр өөр бодлож авъя. Нэгдүгээр. Хоёрдугаарт тарж ургуулсан улан бодаан одоо энэ бүтээгдэхүүнээ экспортлох эрхий чинь нэгдэг ёо. Манай энэ улан бодаа чинь бас сонирхол татдаг юм байна. Бордоогүй яг энэ хасах 40 хэм төрөл хөлддөг өөрөө ингээд ариутгадаг хөрсөн дээр ургасан энэ одоо Улаанбуудаа байгалийн энэ ургацсан энэ буурцах дурмлуудыг энэ уртлын зах зээл, хойдлын зах зээл бүгд сонирхож авдаг юм. Тэгэхээр үнийн өсөх тухайс. За 3 дугаар асуудал бол бидний энэ хадгалах байгаа одоо энэ эскаладны тухайн асуудал эргэж дж штэй. Одоо элеваторуудын тухайн асуудал энэ хөдөө аж ахуйг дэмжих сан гэж одоо энэ сан дээр байгаа бүх энэ агуулгуудад энэ Улаанбуудаануудыг намар хадгалж өгье. Ингээд үн төрөхт нь бол одоо та нартаас гаргаж өгдөг энэ системийг хийж өгье. За дөрөвдүгээрт үрийн урамшууллыг нь хийж өгье. За хөнгөлтөө зээлийнх нь их усрыг нэлээд том болгоод өгсөн байгаа. Одоо яг хаврын тариалт дэд явагдчихээн энэ бензин шатхууных нь одоо хөнгөлтийг нь өгсөн байж байгаа.
За дараа нь бол хураалтан дээр бас энэ хөнгөлтүүд нь ороод явчихна. Эргэлтийн хөрөнгийн зээлийг нь их үсрэг нь бол 70 бараг 80 тэрбум орчим төгрөг хангалттай батлаад өгсөн байна. За та бүр тарилын жишээ болсон байх лөө. За ингээд бидний ярилцах цаг өндөрлж байгаа. Таны ажил үйлс амжилт хүсье. Эрхэм үзэгчтэй ярилцсан хөтөлбөр тун удахгүй хоёр дахь зочинтойгоо нэвтрүүлгийг үргэлжлүүлнэ. Ярилцгийн дараагийн зочин хүн намын гишүүн Наран Баяр. За тэнийг бас нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч гэдгээр нь хүмүүс бас сайн мэдж байгаа. Саяхан таны нэг рийлийг үзлээлтэй гэр хорооллоор ингээд 20 30 жилийн өмнө яг ийм байсан годомж ингээд гээд нэг шавар шахуутай годомжаар явсан. Тэгээ өвн тэр таны өөрийн цонгогдсон дүрэг тийм үү? Биш. Биш үү? Аа за. Ер нь минийх чинь нөгөө 6 15 18 25 26 43 гэдэг. А та чинь нийслэл иргэдийн үйлчлэг тэндээс. А одоо ингээд гэр орлолын асуудлыг хоёлаа төлөхөө ярил л та. Яваад үзлээ. За дахин төлөвлөөд байш оролцох хэстэн юм байна уу? Эсвэл энд нь одоо жишээлбэл сонгоны арихан Чингэлтэй энэ төрөс нилээгээд байгаа шүү дээ. Дэг бүтцийг оруулад байж байгаа хашаанд нь амьдралыг сайжруулах юм уу? Аль гарцсан таны хувьд айгу боломжтой? Сүүлийнх нь. За энэ талаар хоёлаа дэлгэрэнгүй яриа. Тэгэхээр ер нь зөвхөн одоо нөгөө өмнө тийшээгээ хөгжихүү хойшоогоо хөгжихүү гэдэг одоо хүртэл консенсус буюу одоо зөвшөлтэй хэлбэрээр үс хийгээгүй. Өөрөөр хэлбэл хойшоо гэдэг чинь одоо яг гэр орвол цонхилж байгаа. Тийм ээ. Урагшаа гэхээр богд уул руугаа. За тэгээд богд уул талтай бол таах юм гэж шүү. Орлого өндөртэй тийм хүмүүс байгаад тийшээгээ бол дэд үтсийг асар хурдтай татсан. Аа гэтэл хойшоогоо ерөөсөө татаа. Аа дэд төв байгуулна гэж 12 онд нэг юм гонцгой байгаа тийм үү? Байш оролцно өөрөө санаатагдсан. Хойшоогоо болохоор ер нь бол тэр уул руугаа өгсөн гэр орол сунцсан маа шүү. Тий. Тэгэхээр яг хөө ер нь бол энэ сэлб дэд төв гэж би тийм ээ баян хөшүү дэд төв гэдэг энэ хоёр нь л ашиглалтанд орсон. За амгалан дулааны цэцгэлгээ станц ашиглалтад орсон. Гэтэ эдгэрийн нөгөө хүчин чадлын бүрэн ашиглахгүй байхгүй. Тухайлх юм бол 100,000 өрхийг дулаанаар хангах сэлб дэд төв чи одоо дөнгөж 300 гарна л хэрэглэгчтэй байна. Ийм л хэрэгтэй холбох хэвээр байна. Холбоход одоо мөнгө хэрэгтэй болчоод айлууд нь нөгөө төлбөрийн чадваргүй. За ийм нөхцөл байдалтай байгаад байгаа. Тэгэхээр ийшгээ зээл олгох хөрс ус агарын бохирдлууд ч тэнд байгаа шүү дээ. Тийм учраас ийшгээ инженерийн дэд үтсийг нь холбох тийм зээлүүдийг олгох. Тэгээд хашаантай сайхан амьдрий гэж. Ийм байдлаар зохион байгуулахын зүйтэй. Мэдээж тодорхой хэмжээний орон сууц бол хөгжинэ. А гэхдээ гэр хорооллолд оршин сууж байгаа хүмүүсийн JICA-гийн судалгаа авахгүй. За. Тэндээсээ газраа ингээд дахин төлөвлөлтөд ороод байшин амьдраа сууц суудаас авсан. Тэрийг ингээд харж байхад бол ер нь гэр хороололоос байш оролт орчихсон хүмүүс сэтгэл ханамж муу байгаа. Арахгүй шүү дээ. Хашаанда юу ч хийж болж байсан энэ нөхцлөөсөө шууд ингээд хитгэ метр квадрат руу. Тэгээд зардал өссөн гэж. Яагаад өссөн гэхээр шилбэл хашаанда машина тавьчихдаг гэсэн бол байш оролт орч ирээд одоо гаражны зардал гарддаг боллоо. Умгар боллоо. Тэ? Дээр нь нэмээд одоо амьдрах төр сүүхийн зардал нь өндөр байна ч гэдэг юм уу тий. Ийм маягийн зүйлүүдийг ярьдаг хүн их байдгийн юм байна лээ. Тэгэхээр гэр хорооллолд бол миний зүгээр төсөөлж байгаагаар хашаа болгонд нь бол одоо ажлын зард гарцсан, ажил давна гэсэн. Ийм л байх юм бол энэ гэр хороололд амьдрал одоо цэцгэлж чинь бизнес цэцгэлж чинь гэсэн үг шүү дээ. Ийм хэмжээнд аваачих юм зээлийн бодлого хэрэгтэй. Банкны мөнгө санхүүгийн бодлого хэрэгтэй. Ийм байна. Тэгэх юм бол тент чинь бол бизнесийн маш том одоо боломж бий. Газар дээрээ байж гэн, газартаа байна л гэдэг чинь өөрөө маш том юм шүү дээ. Та өөрөө ер нь нийслэл хот төрж өссөн хүн үү? Тийм, би нийслэлд төрсэн. Чов болсон хотод 6 нас хүртлээ, 7 нас хүртлээ өссөн. Тэгээд эргээд нийслэлийн иргэн төрсөн. Хот төгөө амьдралын төршлөг бол байна тийм. Аа, ер нь ахлах сургуультай байхдаа баян хөшөө төссөн шүү дээ. Аа. Тэгээд та ер нь гэр орлолыг нэг юм шийдэл яг ийм байх хэрэгтэй гэсэн юм харчаад байгаа юм шүү дээ өөрөө. Тийм, яг хуу энэ чинь би адилхан л иргэн шүү дээ. Яг адилхан. Тэгээд ер нь бол байгаль орчны асуудал чинь бохирдуулагч нь өөрөө сохирч болж идэг. Өөрөөр хэлбэл одоо нүүрс түллээ. Түлхээс өөр харахгүй тийм үү? Тийм. Тэгээ бохирдуулагч болчихчих. Тэр хүмүүстлээ өөрөө үлдсэн. Тэгээд өөрөө бас хохирч болдог. Ийм л одоо байгаль орчны асуудлын чинь нэг юм
хэцүү тал нь энд байдаг. Тэр энийг нөгөө одоо масаар нь томоор нь бодлогын хүрээнд нь шийтгэхгүй л болдоггүй ийм зүйл байгаа. Өөрөө яг ингээд нийслэлийн иргэдийн уралд ороод яг энэ асуудлуудтай нүүр тулаад ирж нэгэн тийм шүүмжлэлтэй ханддаг гишүүдийн нэг штэ. Нөгөө талаасаа та өөрөө Японд боловсрол эзэмсэн. Үнэхээр боловсролоор дамжуулж ядуурлаас ангижрах. Боловсролоор дамжуулж нийгмийг хөгжүүлэх тэр концепцийг бас тээж ирсэн хүмүүсийн нэг болохоор асууж байгаа. Нийслэлийн асуудлуудыг богино хугацаанд яаж шийдэх үү гэдгийг та хүний хөгжилтэй яаж ууж харж байна? Ер нь бол сайн сургуулийг таны дэргэд авчрах ёстой юм байна. За энэ бол сайн багшийг таны дэргэд авчирна л гэсэн үг. Тэрнээс шиг яг сургуулийн орчин мөрчөнд бол одоо маш хөнгөөр бол хэрэгтэй шүү дээ. Тийм. Сайн багш ирчихэр тэр сургууль дэшээ явагддаг. Ер нь л тийм шүү дээ. Тэгэхээр багшийг сэлгэн ажилуулдаг хамрын сургах тойрог дотор нь нэг багшийг нэг газарт хаддггүй байх хэрэгтэй. Одоо ухаандаа нэгдүгээр сургууль 40 жил багшллаа гэж сууж идэг шүү дээ. Тийм биш. Нэгдүгээр сургуулийн муу энэ аюу муу систем. За ягаад? Ягаад вэ гэвэл тэр багш чинь хөгжихгүй шүү дээ нэг сургууль дотор байсаар. Хоёрдугаарт хэрвээ тэр үнэхэрийн сайн багш бол тэр багшийн чинь туршлага дэлгэрэхгүй шүү дээ. Мөн тэр багшийн чинь шавнер зөвхөн нэгдүгээр сургуулийнх нь. Гэтэл тийм багшийг хамрын сургах тойрог дотор нь эсвэл өөрийнх нь хүсэл дээр хөдөө орон нутагч явуулж байна шүү дээ. Тэр тохиолдолд багшийн зэрэг 3 байдаг байхгүй юу? Тэргүүлэх, заахарахч, тэргүүлэх, зөвлөх гэдэг энэ болгоны хурдтай өгдөг те. Энэ чинь цалингийн өсөлтийг бас илэрхийлдэг байхгүй юу? Ийм аягийн одоо ботлох хэрэгтэй байна. Тэгэхээр багш нарыг сэлгэн ажилуулдаг энэ тогтолцоо руу яаралтай орох хэрэгтэй. Нэг багш 3-5 жил нэг сургуульд ажиллаа. Дараагийн сургуулийнх нь дүүргээс нь шууд хилээд одоо энэ сургуульд ажиллаа гэдэг. Төрийн өмч сургуулиуд бол боломжтой юм. Боломжтой. Бүрэн боломжтой. Тэгээд дээр нэмээд энэ дээр сая бол энэ боловсролын хувьд бид нэр миний өгсөн санал одоо дамдын юм гүшүүнт хүртэл би өөрөө уулзч өгчээсэн л та. Уг нь өөрөө их дэмжижээсэй. Тэгээд болоог л тээ. Юу ихэрэг дүүргийн боловсролын газар, аймгийн боловсролын газар багшаа хана ажилуулахар шийддэг вэ? Өөрөөр хэлбэл захирал биш. Захиралд тийм эрхийг битгий үг. Захирлыг өөрийн ч сэлгэ. Ингиж байж төрөөс төрсөн тэр бүмтэн захирлууд байгаа шүү дээ. Иймийг байхгүй болох. Ялангуяа нэгдүгээр сургууль шиг ч юм уу хотын төвийн нөгөө эрэлт хэрэгцээтэй сургуульд бол захирлууд их уддаг шүү дээ. Тийм. Ер нь бол тэгээд ингиж дэлгэрүүл ингиж явжээж энэ боловсрол чинь их өөр болж эхэлнэ. Хоёрдугаарт багшийн цалин эрс нэмэгдүүлэх хэрэгтэй. Үе шаттай гардаг тийм. Ингиж нэмэгдүүлж эхлэх юм бол энэ салбар руу чи хамгийн чадварлаг хэсэг нь багшлахаар очиж эхэлнэ. За ингэх юм бол их өөр бол. Тэгээ би бас хэлээд ийм энэ одоо энэ аль орны туршлага вэ? Аа. Энэ хөгжингүй орны туршлага. Тий. Японд ингэж ерөөхөй боловсролын сургуулиуд тийм сэлгэдэг. Баян сэлгэдэг. Аа. Америкч гэсэн сэлгэж байгаа. Ер нь хаа сайв. Нэг сургууль дээр нэг багшийг ингээд олон удаан жил ажилуулдаг ийм одоо юу бол социализмаас үлдсэн зүйл л дээ. Энийг тэгээд хийхэд юу ямар бэрхшээл аваад байна? Ханаас тогтоол шийдвэр хэрэгцээ болчих юм шинжлэхдэг хэвээр. За боловсролын ерөнхий үйлд нөгөө захирал нь одоо багш нарыг ажил тавна гэсэн утгатай юм би. Гэхдээ одоо заавал тэрийг нь ялгүйгээр өөр хэлбэл өөр маягаар журам гаргаад бас явж болно л тоо. Тий. Тэгэхээр энийг шийдэх зүгээр л зохион байгуулалт хэрэгтэй байхгүй юу? Аа. За Монгол хүний суур боловсролыг багшийг нь тийм үү сайн багшд сайн багшаас сайн шавь төрөхийн тогтолцоогоор сайжруулъя гэж. За өөр ямар асуудлууд? Номын сангуутыг маш одоо хурдтай байгуулах хэрэгтэй байна. Ягаад гэвэл нэг юм байдаг вэхгүй. Хүүхэд чинь 3 орчин төсдгий. Нэг нь одоо гэр бүлийн орчин. Хоёр нь сургуулийн орчин. Гурав нь нийгмийн орчин байхгүй. Манай энэ нийгмийн орчин үндсэндээ алдагдчихсан. Гэр сургуулийн хооронд хүүхдийн амьдрал хязгаарлагдхаар ямар одоо юу ах вэ? Тэгэхэд чинь одоо жишээлбэл гараа тоглолт хөлбөмбөгийн талбайтай орчин хэрэгтэй. Дээр нэмээд хүүхдэд юм орон зай хэрэгтэй. Тэрнээс гадна номын сан хэрэгтэй. Тэгэхэр зэрэг гэрийнх нь ойролцоо ер нь бэсрэг жижиг номын сангууд байж байгаа юм бол сайн багш төр нэмэх нь сайн ном. Ингэх юм бол сайн боловсрол байхгүй. За. Үүний дараагийн алхам. Энийг хийчих юм бол өөр аяндаа юу? Энийг хийчих юм бол зохион байгуулалтын асуудал байгаа үз? Тийм байна. Яа аяндаа юу? Үнэхээр зохион байгуулалтын асуудал. Жижиг юм байна. А жижиг биш. Их энгийн юмнаас маш хүчтэй шинжил хэлдэг байхгүй. Одоо Forest Gump кинон дээр тийм ээ гүгэл хийдэг үстэй зүгээр л. Тэгэхэд дэлхийг өөрчилчихдэг тэр нөхөр чинь бүгд дагаж үүдэг. Тийм. Тэгэхээр
Тэндээс шинэ концепт үүссэн. Тий, тэр энгийн юмнас одоо нүсэр бус юм төсөр юмнас чинь иргэндээ ойр юм бодлого эхэлдэг хгүй. Заавал бодлого гэхэр л том ингээл одоо иргэндээ ч хүрэхгүй тэр дээгүүрээ өөрсдөө ингээл сайхан бодлого боллоо гэл ингээл тий. Одоо засгийн газрын та ингээл тайлангийн харах юм бол өө биелэлтний 90% тэр хэл. Тэгэл бие бинийгээ шагнаал. Сангийн яам хэдэн ч удаа төрүүлчих тий. Манай энэ нийслэлт хүртэл байж штт. Шилдэг хороо шалгаруулна гэдэг юм утгагүй ажиллаа болоо гэж бид нэр зөндөө хэлсэн. Төрийн үйлчлэгийг үзүүлсний төлөө өөрсдийгөө шагнаадах тий. Эний чи иргэдэл дүгнэх хэрэгтэй шүү дээ. Яамдад тийм шагнал ямар хэрэгтэй? Иргэд дүгнэдэг тогтолцоо бий болгож болно шүү дээ. Энэ уг нь байгаа. За. Тэг уг нь байлгүй яах вэ? Иргэд бол өөрсдөө дүгнэлтээ өгч байгаа шүү дээ. Хамгийн том дүгнэлт бол сонгууль ахгүй. Тий. Тий. Дүнгийн тавьчин. Тий, дүнгийн тавьчин. А иргэний нийгэм өөрөө хөгжих хэрэгтэй. Олон ургалч байдлыг энэ нийгэм маш хүчтэй хүлээн зөвшөөрч оруулж ирэхгүй бол иргэд нэг намын дарангуултай айхтар ийм нийгэм рүү явж гээ. Өнөөдөр хэнийг баривчилч вэ? Хиний дансыг хаачих вэ, тийм ээ? Юу болоод байна? Хэний өнөөдөр ингээд нэрээ татчихээн би дэвшгүй арайчтай юм, хөвгийвчлийг ингээд хэрэг. Энэ болгоныг харах юм бидэнд олон ургалч ийм нийгэм хэрэгтэй. Үүний тулд иргэний нийгмийн оролцоо. Өөрөөр хэлэх юм бол төрийн бус байгууллагуудыг нэн даруй бэхжүүлэх шаардлагатай. Одоо төрийн бус байгууллагуудыг бүгдийг нь хавчин шахсан ийм бодлогоор урах гээд яваад штеп. Үгүй шүү. Тэгэж болохгүй. Төрийн бус байгууллагууд чи хамгийн сайн хяналт тавьдаггүй. Ухаанда төсвийг ил тод болгоёч гэдэг юм уу? Нээлттэй болгоёч гэдэг. Омбудсман гэж ярьдаг штеп. Омбудсманы систем бол яахан харахгүй төрийн бус байгууллагуудыг хийдэг ажил ахгүй. За тэгэд нөгөө талаас нь харахаар энийг хийхийн тулд мэдээж бодлого байх хэрэгтэй. Саяхан тана намын золцоо гэдэг эмэгтэй ярилцлагыг үзчихсэн урбанист юм байна. Тий. Хот төлөвлөлтийн асуудлуудыг нэлээ ярьжсэн. Тэгээд та бүхэн ийм шин санаа, шин концепт, шин салхи оруулахдаа ер нь тана нам гэхэд хэрэг боловсруучны нөөцтэй вэ? Маш сайн шүү дээ. Одоо бид бол олонний танил биш болохоор бид нар сайн танихгүй нь тий. Анхаарал сонирхоод үзэхээр ярилцлаган дээр маш чухал юм ярьжил. Тий. Тэгээд манай намд чинь дандаа нөгөө гатаатын ч юм уу дотоодын дандаа нэр хүндтэй сургуулиудыг нэр хүндтэйгээр төгссөн хүмүүс байдаг хөөхгүй. Хуурамч дипломтой хүн байхгүй шүү дээ. За тэгэхээр юу вэ гэхээр зэрэг бид гайхаад байт ер нь улс төрийн нам гэдэг чинь нийгмийн төлөөлөл болгоноос байх ёстой шүү дээ. Тэгэхэд манай дээр нэгэн тийм дээд боловсролтой хэсэг нь нэгэн их ирдэг. Тий. Энэ нь мэдхгүй яагаад гэдгийг мэдхгүй байна. Ямар ч байсан манай дээр золцоо явуу сүрхий. Одоохондоо компакт сити буюу авсаархан хотын ийм одоо ойлголтыг 20 минутын хот гэсэн үгээр манай эрх хэрэгчд ярьдаг болсон шүү дээ. Тэгээ би зулзаа яд хэлээд байгаа. Чи анх 15 минут гэж ярьсан. Эдгээр 20 болгосон байна. Тийм байна. За тэгээ чиний санаа ингэ авнаа гэдэг чинь сайн шүү дээ гэж би хэлдэг байхгүй юу? Ер нь бол маш зөв 90 дунд гарч ирсэн хамгийн одоо сайн ойлголт. Хүний үндсэн 5 хэрэгцээг хаашаач зүгээр алхаж яваад 15-20 минутын дотор авах боломжтой. Ийм одоо хотыг хөгжүүлэл гэдэг аахгүй. Тэгэхээр энэ өөрөө нөгөө транспортишн үе нийтийн тээвэртэй ч хэрэгтэй тийм ээ. Заавал хотын төв рүү орж бүх зүйлийг авдаг шүү тийм ээ. Одоо соёлын үйлчлэгээ шилбэл сая сонгийн харахад нэг хүүхдийн театр бий боллоо шүү дээ. Ийм шиг ингээд байгуулад яваад байх юм бол заавал одоо ийм шигэ төвжирч ороод байх шаардлагагүй. Тэндээ бүх зүйлийг авчин шүү дээ. Яг үнэ. Нийтийн тээвэр гэхэд нэг цахаас нөгөө цах хүртэл тэгж урт явах шаардлагатай болж шээ тийм үү. Тийм. Тэгээд бид яриад идэг нь BRT-ийг хурдан хийлгээд байна. Автобусны зориулсан тусгай цамаа. За. Уг нь амархан шүү дээ. Нэгдүгээр эгнийг автобусны болгож болохгүй байхгүй юу? Нэгдүгээр эгний чинь хүн буулган энэ тэр янз бүрийн болно шүү дээ. Тэгэхээр яг энэ голоор нь хашлах тавиал автобус явдаг, зөвхөн автобус явдаг. Яг минутын зөрүүгөө явдаг. Гоё гоз. Тэгээ хоёр тишээгээ гүүрэн гарцаар бол тэгээ хийцэн баа. Метробус гэх юм өмнөд амьсгал хүүд хийцэн. Тэгээ Азийн хөгжлийн банкын нэг чинь яг судалгааг нь хийгээд өгцөн багхгүй юу? Тэгээ манайхан яадаг вэ гэхээр нэг нь гарч ирэл нөгөө дарга шууд үүсгэдэг тийм ээ. Аа. Тийм байдаг. Аа. Бодлогын залхам чалаа. Би энэсээ суралцах соёл дутаад байна тийм үү? Үнэн. Одоо ухаандаа бие биенээ өгөөсгөх соёл нь манад их өндөр байна л да. Бие биенээ залхамчлах соёл нь алга байна. Тэгэхээр энэ байдал бол алга болох хэвээр. Аль улс төрийн өвчин байх намаагүй. Иргэндээ хэрэгтэй үнэхээр хэрэгтэй ажил бол бүлийн зөвшөөрөл хийх л хэрэгтэй. Сүүлийн үед нэг юм бас эрх хөрс нам гиснээс юм системийн авилгалч гэсэн иймэрхүү сэдвүүд агуух
олонний өмнө гараад ирлээ шүү. Танаа нам энэ дээр ямар байр суурь та? Ер нь бид хулгайгүй байхыг, хулгайчгүй байхыг л одоо зориод байгаа шүү. Энэ бол хамгийн балиар юм баг. Ирээдүйн шууд хулгайлж байгаа. Нийгмийг эмгэх замбараагүй ийм байдлаар шууд хөргөн. Ногоон автобусн дээр танаа нам бас шүгэл үзсэн санаж байна. Тийм. Бид анх төрийн нууц тамруулсны хэсэргүүцээ би ч өөр арайч ийм хууч автобус орж ирэх төсөөлөж хийвж ирсэн шүү. Эхлээд төрийн нууц тамруулсны асууж хэлсэн байхгүй. Яхараад гэж. Бид нөгөө нийслэлд зөвхөн оюутнуудыг үнгүй зорчуулахад дээр нэмж 5 тэрбум төгрөг төсөөлөхгүй юу? Эсэргүүцээ. Залуучууд өөрсдөө мөнгө төлөх хэрэгтэй. Харин залуучуудаа яаж дэмжих вэ гэвэл цагийн ажлыг нийгмийн даатгалын шимтгэлээс чөлөөлчихөө. Ажил олгогчдод хэрэгтэй. Залуучуудад хэрэгтэй төлбөрөө төлөх сум. Тэгээд ийм ярьж явж байгаа. Гэхдээ яхаараа тэр хідэв автобус ав. Ямар үнээр авсан гэсэн чинь энэ бол төрийн нууц танд хэлж болохгүй гэдэг. Тэгэхэр чи одоо хүний дургуун өрнө үстэй. Аах бол нийслэлийн иргэдийн төлөөлөгчдөд хуралдаанаас энэ сэдв ингэж басч ирсэн байна тийм. Тий, тэгээ хэлж болох юм аргаш харж байгаа үстэй. Хөрхий тэр тэрмүү төшмөл хөрхий яах вэ тий. А ингээд яахад бол тэр үедээ бол энэ чинь төрийн нууц. За яахад төрийн нууц болж байгаа гэсэн чинь үндэсний аюулгүй байдалтай холбоотой. Автобус судалтай хань яагаад үндэсний аюулгүй байдалтай холбоотой гэсэн чинь хүн тээвэрлдэг. Хүн тээвэрлдэг болохоор хүний аюулгүй байдал. Хүний аюулгүй байдал бол үндэсний аюулгүй байдал мөн гэж. Бүх юм үндсээ илүү байдалтай холбоод иж болно шүү. Та бидтер энэ ярилцгий гэдэг цагийг шиг тэгж болно. Тэгэхээр зэрэг ийм утгагүй байдлыг нь ихэнх шүмжлээд тэгээд очиж үзэхгүй юу? Очоод үзтэл төсөл үг юм бас. Тэгэл муухай. Ямар ч тааш та бүхний шүгэл үлээж энэ сэдвийг гаргаж ирт нийгэмд хилцүүлэг өрнүүлсний ачаар одоо ямар ч байсан үнээсээс түнээс цааш автобус бол шинээр орж ирсэн. Нууцын гэрээнд хамаар гэж судалж авхааргүй боллоо. Монголын ард түмэн сонсголоор мэдчих авлаа. Тийм үү? Төрийн болон орон нутгийн өөр нийслэлд ийм бүхсэн асуудлууд их байна уу? А байна шүү. Нийслэлд гэдэг нь Монголын нийгэмд хоёр. Тийм, ер нь бол манай нийслэл чинь өөрө 3 их найд төсөвтэй, найдын төсөвтэй их айл байхгүй юу? За тэгээ энэ дээр чи одоо төрийн албан хаагчтай чатварчлуулах шаардлага байна. Би саяхан бас Нямбаатар тарагт хэлсэн энэ төрийн албан хаагчтаасаа яг энэ химийн шалгалт хийх нэв. Физик шалгалт хийх нэв. Ягаад вэ гэвэл хариуцсан асуудлаас хамаар шалгалт нь өөр л байх хэрэгтэй л. Агаарын бохирдлын асуудлыг ярьж байгаа химийн мэдхгүй хүмүүс ингээд өөдөөс хариулаад тахаар яах. Нокс соксийн нокс соксийн асуудал тий. Асуудлынх нь одоо болоод бусад одоо тийм химийн томьёогоор ч ярина шүү дээ ингэ. Агаарын бохирдл чинь ингэж байна гэдэг. Тэгэхэд тэр концентрацийн ч мэдхгүй, хэлж ч мэдхгүй ингээд зогсож байгаа байхгүй. Тэгэхээр зэрэг ийм одоо яг байгаль орчны чиглэлийн албан хаагчдаас бол яг ийм шалгалт юм. Өөрөөр хэлбэл илүү бүтээлч, илүү технократ мэрэгжлийн ийм албан хаагчтай байж ийж дээшгээ дээшлэх тусам алдаа гарах нь багасна. Яг зөв. Үндсэндээ бол цүнх хоригчтай байд ирдэг төр орлон гүйцэтгэгч гэж дүүрэн шүү дээ одоо. Тэгээд төр орлон гүйцэтгэгчээрээ шахаж хагаал гарын үсгийг зурулчдаг. Тэгээ албай асуудалд нөгөөдөл нь л одоо явж шít. Одоо энэ төвжирлийн асуудлыг хэчил сайн математикчд л байж ах хэрэгтэй шít. Ядахта AI ойлгочдөг. Тийм төрлийн албаа хаагчтай болох хэрэгтэй. Гэдэг гих мэтчлэнгээр асуулаад ахсан байна. Тий, тэгээд би даасан үзэл бодолтой ийм одоо ямар нэгэн төрлийн албаныхаа тангарыг өргөсөн л бол улс төрчд үйлчилж байгаа юм биш. Бид Монголын нийгэмдээ үйлчилж байна тийм ээ. Монголын иргэндээ үйлчилж байна. Тусгаар тогтнолоо хадгалан хамгаалж байна гэдэг ийм одоо цэвэр ийм ариун гэх юм уу. Ийм л газар байх хэрэгтэй байхгүй юу? Хэрвээ тэгж чадсан бол энэ 30 жил бидний олж авах юм зөндөө байсан. Харамсалтай нь үздэл хуурмагаар явагчийг үргэлж үүдэн дэмжсэн 30 жил байлаа шүү. Үздэл үнээр явагчийг үргэлж үүдэн дэмжин гэсэн Чингисийн энэ бодлыг алдцсан юм. Одоо энийг эргүүлж авчирсаа хэлсэн. Манай уламжлалт ба. За, сүүлийн асуулт. Тан шиг яг ингэ бодлого нийлж байгаа энэ залуус та одоо манай нийгмийг өөрчлөх тийм хүнд сорилт уу? Эсвэл үнэхээр боломж нь танарт яаж харагдж байгаа вэ? Иргэдийн сонголт. Иргэд л шийдэн шүү дээ. Бид чадахгүй. Иргэд биднийг хэрвээ сонгоод хэрвээ иргэд те биднийг дэмжиж эхлэх юм бол бүх юм өөрчлөгдөх. Том нэрсэн иргэдэд оролцоо. Тий. Тэгээд том өөрчлөлт энэ нийгэмд орж ирнэ. Арчлалыг 90 онд бид маш сайн хувьсгал хийж чадсан шүү дээ. Нэг ч Монгол хүний хамраас цус гараагүй. Гайхамшигтай хувьсгал.
одоо дараагийнх нь хувьсгал өөрчлөл энэ бол хулгайгүй авилахгүй нийгэм байхгүй. Ингэх юм бол ямар гоё төвжирэл байхгүй бол байгаль орчны бохирдол байхгүй бол авилгын индекс өндөртэй орон байнга байгаль орчны бохирдолтой байдаг. Судалгаагаар нотлогдсон зүйл. Энэ хоёр шууд хамаарлалт. Шууд хамаарлалт. Ягаад тэгвэл байгаль орчны эвдэн шүтгэнэ гэдэг чинь өөрөө хуулийг зөрчихөө, хуулийг зөрчихөө, хүлийн зөрчихөө төрийн албан байна гэсэн үг байхгүй. Аа. А төрийн албан хизээ энийг хүлийн зөрчих юм хэрэг авилга идэцүү гэдэг тий. Тэгэхээр бусад үед бол үл твчих хэвээр шүү дээ. Үл твчих хэвээр. Тий. Тэгэхээр зэрэг бол ер нь бид ийм маш том өөрчлөлтийн өмнө ирчээд байгаа байхгүй да. Тэр энэ өөрчлөлтийг л одоо хамтдаа хиймээр байна. Хамтдаа шүү. Нам харгалцахгүй. Нам харгалцахгүй. Одоо ерөөсөл зөв үзэл бодолтой хүмүүс хаач байж болно. Чадварлаг хүмүүс хаач байж болно. Тийм хүнийг л олж л зөв хүнийг зөв байранд нь байршуулна гэдэг бол төрийн бодлого. Зөв хүн зөв газар байршицсан үед бол тэр төр зөвхөн хөгжил цэцгэлийг л үзнэ. Уруудах, доройтах, мөхөх ийм байхгүй. За бидний ярилцах цаг өндөрлөлөө. Сонирхолтой байлаа ярилцлага. Хүрсэн ирсэнд баярлалаа. За баярлалаа танд. Хөтөлбөрийнхаа дараагийн зочноор бид гадаа тарилцааны сайд Батцыг урьлаа. Маш их ачаалтай байна да та. Энэ 7 хоногт Лукашенко ирлээ. Ирэх 7 хоногт Лаосын ерхийлэгч ажиллаж байгаа юм байна тийм үү? Яаж амжуулж байна энэ ажлыг? Яг гоо гадаа тарилцаа хитвэхтэй байгаа шүү дээ сүүлийн жилүүдэд. Тэгээд юуны өмнө бас нэвтрүүлэгтээ урьж оролцуулж аваад баярлалаа. Тэгээд ажил маш их байгаа. Тэгээд сүүлийн жилүүдэд их эрчимтэй. Манай гадаа тарилцааны яам чи одоо жилд бараг 20-30 альчлал хийж байна шүү дээ. Одоо гадаа тарилцааны сайдын түвшний альчлууд тэрнээс дээш ерөнхий сайд их хурлын дарга за ерөнхийлөгчийн түвшний альчлууд. Өмнө нь бол яг жилд нэг 2-3 альчлал хэрэгжүүлдэг харьцангуй ачаал багтаа байсан. Одоо бол одоо гаднаасаа ирэхэнч бидний өөрсдөө гадагшаа явхан ч ихссэн. Тэгэхээр тэр хэрэг манай гадаад бодлого их өтвөхтэй явж байна. Их сонирхолтой байна. Дипломатуудын маань ур чадвараас их өсөж байна. Улс орны маань нэр хүнд гадна талдаа их өсөж байна. Тэгээд тэрүүнтэй холбоотойгоор гадны улс орнуудын анхаарлыг бас татах асуудлууд байна. Манай гадаад бодлогын одоо хэрэгжилт хамтарч ижилж байгаа байдал маань бас гадны улс орнуудад манатай ажиллах сонирхлыг нь илүү төрүүлж байгаа. Тэр утгаараа манад одоо Лаосын альчлал бол хариу альчлал байгаа. Төрийн альчлал хэрэгжихгүй бэлтжийн. За тэгээд ер нь ойрын хугацаанд бол энэ он дуустал бол нилээд олон ажил төлөвлөгдсөн баг. За нэгдүгээрт бид нэр түүхэндээ анх удаа ингэж сонирхтоод байгаа нь бас геополитикийн асуудал гэж боддог. Хоёрдугаарт бас яг энэ сайд нь өөрөө ийм итгэвтэй ажил амжуулдаг хүн дээр бас энэ ажлын хийх гүцэтгэл овлогдох бах. Өөрөө эмгтэй сайд болохоор та ийм гадаад хэргийн сайд нарын эмгтэй сайд нарын уулзалт төлхөө хийгээд байна уу? Энэ бүр танаас өмнө төлөвлөгдсөн юм байсан уу? Энийг тодруулж өгсөн. Яг нь манайх 90-ад оноос хойш сүүлийн 33 жилийн гадаад харилцаа гэ бид нар бас үнэлэх ёстой. Нэг дүрт зүв замаар явж исэн нь одоо нотлогдож байна. Одоо цаг нөхцөл байдал, дэлхийн геополитикийн нөхцөл байдал ямар хурдтай өөрчлөгдөж байна. Дэлхийн гадаад улс орнуудын гадаад бодлого маш хурдтай одоо их прагматик болж байна тийм ээ. Тэгээд мэдээлэл их хурдтай авч байна. Тэгээд бидний өнгөрсөн 30 гаруй жилд одоо явуулсан манай гадаад бодлого буюу одоо нээлттэй олон тулгуурт энэ бодлого маань өөрөө хэцүү явж ирсэн нь нотлохоо гэж би үзээд байгаа суурин зүв байсан. За тэгээ уугийн одоо дипломатууд бас энэ хэцүү явж ирсэн. За манаах шиг одоо газар зүүн байралтай манаах шиг хоёр их гүрний дунд орчгоо 70-аад гарцгүй орны хувьд бол гадаад бодлого маань их уяатан бөгөөд тэнцвэртэй байх хэвээр. Хоёр хөршөө хоршийнхаа харилцааг бид нэр их тэнцвэртэй авч явж явах хэвээр. Тэрэн дээр нэмээд мэтэр бид эдийн засгийн хараат байдлаа бууруулах эдийн засгийн биеэ даасан доктортой байдлыг хангахад бол бид нарт энэ гуравдагч хуршин бодлого маш чухал байдаг. За ийм их одоо энэ тэр миний гавья гэж хэлж болохгүй энэ үе юм бүхэл одоо сайд нарын ажлын үр дүн гэж хэлж болно. За сүүлийн жилүүдэд энэ ковид цаар тахал гарснаас хойш за тэгээд дэлхийн одоо улс гүрнүүдийн хооронд энэ дайн тийм ээ
энэ сөрүлдөний асуудлууд бол улс орон болгонд их том том сорилтуудыг авчирч байгаа. Тэгээд энэ сорилтын үед бид нэр энэ гадаад талаа ухаалаг авч явж байгаа хэвээр зүв байр суурийг баримтлаж явах хэвээр аливаа зүйлдер одоо жижиг буюу хөгжиж байгаа орнууд их хохирдог. Энийг бол бид нар яаж хохирол багтаа даван туулах уу гэдэг дээр Монгол Улсын засгийн газар бас их зөв ухаалаг бодлого одоо явуулсны үр дүн гэж бол хэлж болно. За бид нар олон ийм дэвшилттэй сайн зүйлүүдийг хийснийг бас гадны улс орнууд үнэлж байна. Тэгээд бид нартай хамтарч ажиллах юм одоо нөхцөлийг бүрдүүлж байгаа учраас сонирхол нь илүү байгаа. Дээрэс нь хоёр орн бол олон талд ч байна уу, хоёр талд харилцаагаар ер нь бол аль алинхаа их ашгийг л хангаж явах хэрэгтэй. Тэр нь шууд та ганцхан талаас нь сонирхоод идэг нөгөөд нь за би танахыг одоо танатай хамтрий гэдэг юм бол харилцаан дээр байхгүй. За эмхтэй гадаад тэргийн сайд нарын хувьд энэ бол үндсэндээ ийм хэмжээний зохион байгуулалттай хурл бол анхудаа болсон юм билээ. Яг өмнө нь бол гадаад эмхтэй сайдар, гадаад тэргийн сайдар батлаг хамгаалахын сайдар томилогдох явдлын дэлхийн тарих хор байсан. За өнөөдөр би одоо энэ гадаад харилцааны сайдар 3 жил хагас ажиллаж байна. Эний өмнө 4 жил дэд сайдар ажиллаж байсан. Энэ 7-8 жилийн хугацаанд гэхэд бол гадаад хэргийн эмхтэй сайдрын тоо дэлхийд төр хурдан өсөж байгаа. 7 жилийн өмнө нэг 20 гаруй сайд байсан бол өнөөдөр 40-од сайд, 40-од одоо нэгдсэн үндэсний байгууллагын 193 орноос бараг 40-д нь эмхтэй гадаад сайдтай болж байна. Тэгээд эмхтэй гадаад сайд нарт бол нийтлэг зүйл маш их байдаг. Тэгээд эмхтэй сайд нарын уулзалтыг зохион байгуулалтыг гэдэг санаачлалыг би ерөнхийлөгч тавьсан. Нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий ассамблейн чуулганы үеэр эмхтэй сайд нар нэг хамт юм албан бус уулзалт хийдэг нэг механизм байдгийн. Тэр уулзалтан дээр би очиж санал тавьсан. Та нар одоо Монгол улсад ирж бид нэр энэ дэлхийн их 50 аюулгүй байдлын төлөө, ногоон хөгжлийн төлөө, гэрүүл эмгэгтэйчүүдийн төлөө нийтлэг энэ өвчин зовлон тийм ээ дэлхийг хамарч байгаа цар тахал болон ирээдүйн төлөө бид нар юу хийж чадах вэ эмгэгтэй сайд нар гэд Монгол улсчлах урилга тавьсан санал болгосон. За тэгтлээ бас их сонирхоогүй. Тэгээ би дараа нь дахиад нэг хурлын үеэр Мюнхний аюулгүй байдлын форумын үеэр бас нэг эмгэгтэй сайд нартайгаа тааралдаад та нар Монгол улс бол ингээд Азийн чигэнд оршдог арчилсан энэ тогтолцоог сонгоод удаагүй байгаа. А та нар жинхэнэ утгаараа дарчлын баян бүрд гэж нэрлэдэг байгаа улс ямар улс вэ гэдэг. Монгол орн залуучуудын орн, маш одоо сонирхолтой орн. Та нар арчлал жинхэнэ утгаараа тэнд хөгжиж байгаа учир үзэх хэрэгтэй гэж хэлсэн. За тэгээд эмгтэй сайд нар манад 2000 өнгөрсөн жилийн 8 сард манад одоо ирсэн. За бид нар бол төлөвлөгөө зорилтоо бол биелүүлсэн, маш сайн хурлуулсан. За энэ нь эргээд өөрөө дэлхийд даяар эмгтэй гадаад тэргийн сайд нарын сүлжээг би олгосон гэж үзэж байгаа. За бид нар бол одоо ингээд феминист гадаад бодлого баримталдаг эмгтэй сайд нарын сүлжээ байгуулсан. Тэнд ганцхан одоо эмгтэй биш, эрэгтэй мөртлөө феминист бодлого баримталдаг гадаад харилцан дээр сайд нар. За тийм үзэл баримталтай улс орнууд бас нэгдэж байгаа. Энэ тэгээд энэ өөрөө одоо Монгол улсын бас томоохон санаачлалын нэг гэж зүйлс өрнөлдөж байгаа. Тэгээд хүрх гэж байгаа үр дүн маань юу болох вэ? Тэгээд би гадаад харилцааны сайд нарын зорилго угаасаа бүгд адилхан байдаг. Улс орон болгонд тулгарч байгаа сорилтууд ер нь бол адилхан. Тэгэхээр бид нар сая сүүлийн зөвхөн жишээн дээр гэхэд бидний цар тахлын үеэр дэлхийн улс орон бүр за хэрвээ ийм одоо ойлгомжгүй дэлхийд аяр ийм аюултай өвчин гарахад хаалгаа барихад хил гайла хаахад бидний тусгаар тогтнол аюулгүй байдал хангахдах уу? Хүн соолтой байна уу? Бензин тос цахилгаантай байна уу? Иргэд маань идэж уух одоо өмсөж хувцсах юм а бид нар өөрснөө үйлдвэрлэж чадчих нү гэдэг хичнээн дэлхийн ертөнц сэнгэж хоорондоо хойлолдож олон юм сүлжээнд орж бивнээс юм харилцан хамаарланд эндүү их өссөн байгаагаа мэдэрсэн. За далд энэ өөр улс орн болгонд сорилтыг авчираад энийг яаж хохирол багтаа даван туулах уу, яаж ард иргэдийнхээ эрүүл мэндийг хангах уу, хамгаалах уу гэдэг бодлогыг бодоод хөгжсөн ш хөгжөөгч улс орнууд адилхан ингэж уралдаж нэг гараанаас эхэлсэн. За энэ нөхцөл байдлыг дүнгэж даван туулж авах үеэр Орос, Украиний дайн эхэлсэн тийм ээ жишээлбэл. Тэр энэ геополитикийн хүндрэл нөхцөл байдал өөр улс орн болгонд маш их сорилтуудыг бий болгосон учраас гадаад тэргийн сайд нар хөгжцсөн орн байна уу, хөгжиж байгаа орн байна уу, өндөр хөгжцсөн орн байна уу, одоо ямар ч ялгаагүй энэ асуудлуудыг дэлхийн их тайван байх ёстой гэдгийг бид нар нэгдүгээрт хамтарч эмгтэй сайд нар дуугарсан. Тэгвэл одоо бид нар энийг илэрхийлж эмгт одоо феминист гадаад бодлого гэдг нь өөрөө энэ олон улсын харилцаан дээр
тэнцвэртэй хүйсийн харилцааг хадгална л гэсэн одоо инженер хэлэх юм бол тийм агуулгатай. Заавал одоо эмэгтэйчүүд олон байх ёстой ч юм эмэгтэйчүүд тэргүүлэх ёстой биш. Эрэгтэй эмэгтэй хүйсийн ялгаа бол адилхан юм зарчимтай байх ёстой. За эмэгтэйчүүдийн оролцоо нэмэгдэж ирэхээр бид нэр илүү хүмүүнлэг болдог, илүү нийгмийн асуудал, гэр бүлийн асуудал дээр илүү анхаардаг. Дээрэс нь бүр маш олон судалгаагаар одоо энэ авилгалын асуудал буурдаг тийм ээ, илүү ил тод болдог, илүү юм инэрэнгүү болдог гэд. Тэгэхээр бид нэр энэ дэлхийг дандаа одоо ингэдэ дайм байлдаанаар ч юм уу хүчээр тийм ээ энэ том гүрнүүдийн сүргэлдүүнөөр асуудлыг шийдэх биш. Энэ уян зөвлөлийн аргаар, зөөлөн хүчний аргаар эмгэгтэй сайд нар нийлж бид нэр энэ хүнсний аюулгүй байдлыг яаж хангах уу? Яаж дэлхийн их тайван аюулгүй байдалд хувь нэмрээ оруулах уу? Ямар улс орныг яаж урайлах уу? Байгаль орчны нуур амьсгалын өөрчлөлтөд эсрэг яаж хамтдаа тэмцэх үү гэдэг Улаанбаатарын тунхаглал гэж баримтвчгийг гаргаж бүх дэлхийд аваар урайлсан. За тэгээ энэ мэдээлэл маань мэдээж энэ бүх дэлхийн эрэгтэй эмэгтэй гадаад сайд нар бол энийг сайшаа дэмжиж цаашдаа үргэлжлээд энэ механизмыг докторжуулъя. Өөрөөр хэлбэл дараагийн дахиад одоо энэ эмэгтэй гадаад иргэний сайд нарын уулзалтыг аль нэг орн зохион байгуулах вэ гэдээ ингээд ярилцаад хөгжүүд явж байгаа юм механизм. Тантай ярилцахдаа нэг асуудлыг заавал асуух хэрэгтэй гэж бодож байна л да. Сая энэ 7 хоногт Лукашенко ирлээ. Тэгээ ха олон сэдвэр ингээд нийгэм маргаан өрнөл хевлүүд янз бүрээр битсэн. Гэхдээ тэр болгоны хоёлоо ярил цаг хүрэхгүй учраас яг энэ түүнийг ирэхээр Шанхай хамтын ажиллагааны байгууллагт Монгол улсыг эсвэлх нь л гэдэг хавтлаг хамгийн хүчтэй явсан шүү дээ. Энд дээр та тайлбар өгөх үү? За тийм. Мэдээж одоо яг улс төрийн сонгуульд өгч байгаа учраас энэ Шанхай хамтын ажиллагааны байгууллагч гэдгийг өөр янз бүрийн энэ механизмуудын талаар нэлээх ярьж байгаа л да. Тэгээд Шанхай хамтын ажиллагааны байгууллагт Монгол улс бол ажиглагчаар эсэд удаж байгаа тийм ээ 10 гаруй жил болж байгаа. Ажиглагчийнхаа статус дээр одоо ч хിവэрэ байгаа. Цаашдаа ч тийм байна гэдгээ би одоо ярих болгондо хилдэг нотолдог. А сая Белорусын ерөнхийлөгч айлчлах үеэр энэ асуудлыг огт хүндэрч тавиагүй. За энийг манай хоёр хөрш мэдээж байнга тавьдаг. Белорус улсын хувьд бол манайх шиг бас ажиглагчаар 5-6 жил болсон. За энэ жил бол Белорус улс өөрсдөө хүсээд өөрсдөө ийсэх одоо хүсэлтээ гаргаад одоо энэ 7 сард болох дэд хэмжээний уулзалтын үеэр Белорус улс гишүүнээр ийсэх гэж байгаа. За мэдээж улс орон болго өөрхийн эрх ашигыг бодож энэ механизмуудад оролцдог. Тэгэхээр мэдээж ажиглаад судлаад цаашдаа бидний механизмд гишүүнээр нь оролцож ийж илүү олон одоо эдийн засгийн бөгөөд бусад аюулгүй байдлын олон асуудлууд дээр энэ гишүүн орнуудтай хамтарч ажиллах юм боломж нөхцөл нь илүү байна гэж үзээд Белорус ус хэлж байгаа. Тэр бол тэдний санаа. Тэдний санаа. Бид бол ажиглагч эсвэл бид нар ажиглагч хിവэр байгаа ямар нэгэн байр сууриа өөрчлөсөн асуудал огт болоогүй. Энэ талаар одоо албаны их сурвалжууд одоо ямар ч хүн илэрхийлээгүй. Зүгээр сошиал дээр бас нэг тийм яриа бол гарсан. Гэхдээ мэдээж энэ манай одоо юу гэдэг нь хэвлэл мэдээллийн байгууллагууд дээр бол албаны байр сууриуд удаа дараа бас хэвлэгдэж гарч байгаа. За Улаанбаатар яриа хэлцээгээл бас энэ талаар их боллоо. Гол хилцдэг асуудал нь юу юм бэ? Улаанбаатарын яриа хэлцээ бид нар яг бүс нутгийнхаа хөгжил энэ олон улсын төвшөнд хувь нэмрээ үргэлж оруулж явах хэрэгтэй. Тийм тэгээд бид нар бас биед басан гадаад дутлаг явуулдаг тэр утгаараа энэ Улаанбаатарын яриа хэлцээ гэдэг механизмыг энэ санаачлагыг бид нар 2013 онд гаргасан байдаг Монгол улс. Тэгэхээр энэ улс орон болгон нэг юм том хурлууд санаачлаад тэрийг ингээ өргөжлүүлээд амжилттай авч явах юм бол тэр улсын одоо гадаад дотоодлогын зорилтууд нь биелчээдэг, өөрсдийнх нь хувь нэмрээ оруулж байгаа бас нэг үүргийнхаа хүрээнд хийж байгаа ажил байдаг. Тэгэхээр энэ санаачлаг маань энэ зүүн хойд Азийн орн учраас зүүн хойд Азийн одоо аюулгүй байдалд бид нар өөрийнхөө хувь нэмрийг оруулж байгаа ийм хурл. Тэр энэ бол 2013 оноос хойш 11 дэх жилдээ зохион байгуулагдаж байгаа. Эхлээд бол оролцох баг байсан. Тэр жилээс жилд оролцоонууд нэмэгдэж зөвхөн зүү хойд Азийн одоо орнууд биш. Европын орнууд, бусад одоо Америкас хүртэл ингэж ирж энэ хуралд сонирхож зүү хойд Азийн аюулгүй байдлын асуудлаар энэ бүс нутгийнхан болон дэлхийн хүмүүсийн анхаарлыг татаж бас одоо аюулгүй байдал тулгарч байгаа асуудлууд юу вэ? Бид нэр энэ дээр яаж зохистой шийдлүүдийг гаргах уу? Яаж энэ бүс нутгийг одоо цөмийн зэвсэггүй их тавин байлгах уу? Яаж одоо тулгарч байгаа асуудлуудыг зүг зохистой шийдвэрлэх үү гэдгийг авч хэлцдэг хурал. Тэгэхээр энд бол одоо өндөр түвшний зорчид ордог. Тийм. Орно гэсэн үг шүү дээ. Орно, орно тийм. Орлого яах вэ? Бүс нутгийн. Бүр хуучин дээр үед нэг
Бээжинд бол тэг 6 талт хилцэр гэдэг юм зогсоод манах энийг аваа явцсан хэл санаачлаа санагдаад байна. Аа тий яг хаа зүгээр янз бүрийн ижил төстэй механизмуд байдаг. Тэгээд энэ бол манай Монгол улсын бас одоо тэр үед бас их мэрэгэн цаг үеэ мэдэрч нилээ иртэх юм уу одоо бид нар хим сайхан санаачлаг гаргасан гэдэг. Энэ өөрөө одоо бас Монгол улсын бас нэг нэрийн утс болсон санаачлаг. Тэгээд энэ жил бол одоо урд өмнө байгаагүй бараг 250 зочин гаднаас ирсэн. За энэ бол өндөр дээд хэмжээний зочид төлөөлөгчд байдаг. А эрдэмтэд судлаачд их оролцдог ийм механизм байна. Гаргадаг тун хөглөл ч юм уу хүрдэг үр дүн нь юу гэдэг юм бэ? Яг ураа ярэ Улаанбаатарын ярэ хилцээ тэддүгээр хурлын үр дүнгээр ийм асуудлуудыг хилцв гэд мэдээлэлүүд гарна. Яг наадмын үеэр бас эдийн засгийн форум болох нэ. Гадны маш олон өндөр дээд хэмжээний зочид төлөөлөгчд урагтаад явж байгаа сургалтуудад энэ та тодорхой мэдээлэх үү? За эдийн засгийн форумыг өнгөрсөн жил бид нэр яг баяр наадмын үеэр зохион байгуулсан маш амжилттай болсон. За энэ жилийн хувьд бол бид нэр Давосын эдийн засгийн форумын одоо санаачлагч одоо зохиогч юм аа Шваб гэж хүнийг бол урьсан байгаа. Тэгэхээр Давосын эдийн засгийн форумын форматаар хийдэг. За өнгөрсөн жил бол одоо яг наадмыг бид нэр давхар улсаас урьдчлах аялал жуулчлалын бодлоготой уялдтуулж энэ эдийн засгийн форумыг зохион байгуулж байгаа. За тэгээ бид нар өнгөрсөн жил бол нэлээд тулгаж шийдвэр гаргасан. Бэлтгэл ажлыг маш богино хугацаанд мөртлөө амжилттай зохион байгуулсан. За тэгээд манай улс оронд сонирхож одоо хөрөнгө оруулах сонирхолтой маш олон хүмүүс байна. За эднэрт бид нар энэ дотоод бодлогоо тайлбарч таниулах хамгийн гол зорилго байдаг. А давхар бид нар баяр наадам гэдэг өөрөө Монгол шиг одоо хийцэнт гүрний түүхтэй олон жилийн түүх соёл үе уламжлал зан заш соёлын өвөө тээгээд ирсэн орны хувьд гадаа сурчлагаан дээр маш олон давуу талууд наадмаар үүсдэг. Тэгэхээр энэ наадмаар бид нэр энэ баяр наадам Монгол үндэснийхээ уламжлалыг баярыг тэмдэглэхин зэрэгцээ эдийн засгийн форумд орж байгаа хүмүүст одоо бэлэг өрж байгаа гэсэн үг. Улсаа давхар ингээд сурчлах нь тэр хүмүүсийн цаашдын хамтын ажиллагаанд бас нэг зүйл өгчнэ. Аргаар дэмжлэг үзүүлж байна гэсэн үг шүү дээ. Тэгээ энэ эдийн засгийн форумд бол бид нэр маш эртнээс бэлдсэн учраас их олон өндөр дээд хэмжээний зочид ирнэ гэсэн хүлээлттэй байгаа. За мэдээж хөрөнгө оруулалтынхаа орчныг бол тайлбарлаж таниулах цаашдаа одоо хөгжиж байгаа орны хувьд энэ дотоод бодлого сүүлийн 4 жил хийсэн манай энэ засгийн газраас хэрэгжүүлж байгаа шийдвэрүүд улсын их хурлын гаргасан одоо шинэ эрх зүйн орчин тийм ээ хуулиудын өөрчлөлтүүдийг одоо сайн нарийн ажиглаж байгаа манайтай хамтарч ажиллах хүмүүс бол үргэлж ажиглаж байгаа. Тэгэхээр бид нарт яг болохгүй юм байгаа ч гэсэн болж байгаа юмнууд бас их байгаа. Эерэг юмнууд зөө их байгаа. Бид нар ирээдүгөө маш тодорхойлоод цаашдаа яаж хөгжих үү гэдэг гарцаа тодорхойлцсон байгаа засгийн газар. Тэгэж энэ өөрөө маш чухал учраас бид нарт ирээдүйд удаан хугацаанд хамтарч ажиллах түншүүдээ олоход за тэгээд 3 дахь шуршихаа бодлогыг хэрэгжүүлэхэд тийм ээ эдийн засгаа одоо төрөлжүүлж илүү энэ гадаад харилцааг эдийн засаг шуулах энэ илүү прагматик болгох тал дээр нь бол маш тийм түлхэц өгөхөр арга хэмжээ гэж үзэж байгаа. Ганцхан асуултыг маш тавч асууя. Халах голын ой болно. 8 сард бүт ирнэ тийм үү? Та бол их хурл руу дэвшчих магадлал өндөртэй байгаа хүн. Тэгээд залхам шалаа бодлого нь яаж явах юм бол та хойд хөршийн том ерхийлэгч гэж. За хоёр хурштайгаа бид бол манай гадаад бодлогын үзэл баримтлалд нь хоёр хуршийн харилцаа маш чухал. Бид нэр хоёрхан хурштай. Хоёр хурштайгаа бол тэнцвэртэй бөгөөд найрсаг харилцаа хөгжүүлэх ёстой. За бид нэр түүхэндээ байгаагүй өндөр хэмжээнд хоёр хуршийн харилцааг хөгжүүлсэн. Өөрөөр хэлбэл хоёлантай нээж бүрэн стратегийн түншлэлтэй. За халах голын одоо ялалтын ойд 85 жилийн ойд бид нэр Орос улбаны улсын ерөнхийлөгчийг бол урьсан. За ирэх ирэхгүй нь тэр хүний асуудал тийм ээ. Яагаад өртөг вэ гэхээр бид нэр үнэхээр энэ халах голд хамтарсан дайнд ялалт хамтарч байгуулсан. За энэ ялалтаа бид нэр 84 жилийн туршид хамтарсан түүхээ бүтээж хамтарсан одоо ялалтаа тэмдэглэж ирсэн. За өнөөдөр нөхцөл байдал өөрчлөгдөнгүүт одоо болилоо урахгүй байх гэж одоо хүмэрч гисэн байхгүй. А мэдээж одоо ямар ч асуудалтай байсан бид нар хоёр хурштайгаа мөнхийн хурштайгаа найрсаг байх харилцаа үргэлжлэн. За мэдээж өөр улс орнууд бити ирүүлээч одоо тэр ирэх усгүй өдр гэж юм. Тэгэхээр улс орн болгонд л одоо шалтгаан шалтгаан байдаг. А биднээсээ хувьд бол одоо харилцаан дээр ч гэсэн энэ
тэнцвэртэй, тогтвортой байдлаа хадгалах, за мөнхийн хорь өвчтэйгээ юм нэртэй байх зарчмаа бол байрна. За тэрний шул одоо яг ирнэ ирэхгүй гэдгийг талаар бид нэр одоогор бас хариу аваагүй. Аваагүй. Одоо Оросын улбаны ус хариу өгөөгүй байгаа гэсэн урилга бол хүргэсэн. За тэр үеэр бас одоо урд төршийн маань ерөнхийлөгч Монгол улстай айлчлах урилгатай байгаа. Бид нар бас бүгдэн хятад ард улстай хөгжүүлж байгаа харилцаан дээр тэнцвэртэй байдлыг хадгалах дээрэс нь одоо бидний олон давхар ой тохиож байгаа учраас Си Цзиньпин даргаыг одоо аль биесээр төрийн айлчлал хийхийг урьсан байгаа. Тэгэхээр бид нар энэ жилийн хувьд бол хоёр хуршийнхаа дөрөнгө тэргүүнийг авна гэсэн юм бэлтгэлтэй ажиллаж байгаа. Гадаад харилцааны үед үнэхээр онцлог жил байгаа юм байна. За таны ажилт амжилт хүсье. Бидний ярилцах цаг өндөрлөө. Эрхэм үзэгчтэй ярилцсан хөтөлбөр өнөөдрийн дугаартаа 3 зочныг урьж ярилцлаа. Анхаарал хандуулсанд баярлалаа.